Ирак нийслэл Багдад хотод нэгдэж байгаа орчин үеийн анхны кино театр амралтын өдрүүдээр хөл гişих зайгүй болдог байна. Багдад хотын Мансур их дэлгүүрт байрлах Иракийн синема бол энэ хотдох цорын ганц кино театр юм. Зөвхөн энэ кино театрт л иракчууд дэлхийн кино урлагийн шинэ бүтээлүүдийг өргөн дэлгэцээр үзэх боломж бүрддэг. Амралтын өдрүүдээр Мансур их дэлгүүр болон кино театр хүний хөлд дарагддаг байна. Бид бараг амралтын өдөр болгонд хүүхдүүдтэйгээ энд ирдгээ. Гэр бүлээрээ амарч зугаацхад энэ хамгийн сайхан газар юм. Тиймээс олон хүмүүс гэр бүлүүд энд ирдэг бах. Энэ кино театр маш аюулгүй, бас кинонууд нь үнэхээр гайхалтай байдаг. Их дэлгүүр рүү орох бүх хүн аюулгүй шалган нэвтрүүлэх цэгээр дамждаг юм. Тэнд бүх хүнийг нэгжиж нарийн шалгадаг байна. Кино театрын менежер Павис Хилалын хэлж байгаагаар кино театрынхаа байрлалыг сонгохдоо аюулгүй байдлыг хамгийн ихээр анхаарсан байна. Зөвхөн их дэлгүүр л хүмүүс айж мэх зөөлгөөгөр ирж санаа амар киногоо үзэх орчныг бүрдүүлсэн аюулгүй газар гин. Багдадын бусад газар руу халдаж магадгүй учраас өөр газарт бид кино театр байгуулаагүй. Харин их дэлгүүр рүү нэвтэрч байгаа хүмүүсийг нэгжиж шалгадаг учраас энд аюулгүй л дээ. Мөн автомашины зогсвол хангалттай байдаг өө тэр нь ч аюулгүй. Иракийн нийслэл төдийгүй хамгийн том хот болох Багдад 5.5 сая орчим хүн амьдран суудаг. Гэхдээ Иракийн синема энэ хотын цорын ганц 3D кино театр бөгөөд өдөртөө ердөө 2500-аас 3000 хүнд үйлчлэх хүчин чадалтай. Киноны тасалбар маш богино хугацаанд зарагдаад дуусдаг байна. Ирак Багдадад олон тооны кино театр хэрэгтэй байна. Одоо Багдад хотод ердөө ганцхан л кино театр байна. Энэ кино театр маш их хүнтэй байдаг. Үн шиг олон газар хэрэгтэй. Тэгвэл илүү олон хүн кино театрт кино үзэн шүү дээ. Кино театр киногоор дамжуулан дэлхийн дахин тухай мэддэг юм шүү дээ. Дотоодын өмнө самун хоргуудын улмаас Багдад хот дэлхийн хүчлээс баггүй хоцорсон Багдад хотноо орчин үеийн анхны кино театр ердөө 2013 онд байгуулагдсан юм. Цаашаа тус хот олон тооны кино театртаа болно гэж найдаж байна.